Нийслэлийн сонгоны архинд дүүргийн жишиг нэгдсэн эмнэлэг болон ерөнхий боловсролын сургуулийн ирээдүйн цогцлборт цахим системийг нэвтрүүлэхээр төлөвлөсөн байна. Тухайн цахим шилжилтийн асуудлаар төрийн ордонд холбогдох талуудын уулзалт ярилцлага боллоо. Уулзалтыг Улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хороо зохион байгуулсан юм а. Нийслэлийн ерөнхий боловсролын 23 дугаар сургууль болон хавдар судлалын үндэсний төвд өнгөрсөн хугацаанд цахим системийг нэвтрүүлээд байна. Ингэснээр сургалтын ажил болон иргэдэд хүргэх үйлчилгээ нь олон талын нэрийг өөрчлөлт гарсан элдв хүндрэл бэрхшээл үүсгэ болсон гэж холомдох төлөөллүүд тайлбарлаж байна. За тухайн цахим системийг сонгийн архинд үүргийн зарим сургууль эрүүл мэндийн байгууллагад нэвтрүүлэхээр төлөвлөсөн байна. Энэ COVID-19 үед бол бид эрүүл мэнд боловсролын үйлчлэгийг тасралтгүй явуулах шаардлагатай байна шүү дээ. Гол хоёр салбар байгаа хэвгүй. Тэр үүний тулд бол цахим системийг нэвтрүүлэхгүй боловсролын салбарт гихтэл телевизүүдэр хичээл яваад байдаг. Сурагч түүнийг үзэж байгаагаа нь мэдэхгүй. Одоо тэгээ аль багшийн хичээл хүүхдэд хүрж байгаа, аль багшийн хичээл нь хүрэхгүй байгаа яаж дүгнэхий. За тэгээ эргэх холбоотой яаж ажиллах гэдэг нь одоо маш одоо үл тодорхой байсан багхгүй. Тэгэхээр үүнийг тодорхой болгохын тулд хамгийн сайн систем бол өөрөө энэ ICT group-ийн хэрэгжүүлээд байгаа энэ 23 дугаар сургуулийн систем муу юм байна гэдгийг бол бид нэг банк орны гишүүдийн зүгээс очиж танилцсан. Үр дүнг нь арс эцэгчүүдтэй уулзсан, багш нартай уулзсан. Хэрвээ одоо энэ систем нэвтрчвэл сурагч, багш, эцэг хэрэгх холбоо сайжирч байгаа. За хүүхдүүд бол гэрийн даалгавар, мөн одоо видео хичээл, одоо онлайнаар хичээсэн хичээлүүдэд давтан үзэх, ойлгоогүй хичээлээ дахиж үзэх, мөн одоо өөрийн бие даа суралцах чадварыг нэмэгдүүлэх. За эцэг эхчүүд бол хүүхдээ одоо ямар хичээлдээ сайн, ямар шалгалтанд, ямар дүн авсан, тэ тухайн хүүхдээ одоо явц, ирц бүх хэмээг ингээд эцэг нь харж шинах болцоо болгож байгаа. Цаашид боловсролын салбарын хэмжээнд цахим шилжилт хийх зорилтыг төрийн бодлогын баримт бичгүүдэд тусгасан тухайн бодлогыг хэрэгжүүлэх боломжтой гэсэн тайлбарыг боловсрол шинжилгээ ухааны яамны удирдлага өгч байна. Энэ цахим шилжилтийн хүрээнд энэ хүүхдүүдийн энэ цахим орчноос авч байгаа хичээл сургалтын үйл ажиллагаа, энд ажиллаж байгаа даалгаврын сантаар ажиллаж байгаа, тэгээд хүүхдийн үнэлгээ чадамж ямар байх ингээд энэ бүхэл зүйлийг л одоо нэг талбар дээр сатуулах нь чухал шүү дээ. Тэрнээс телевиз хичээл үзчихээ дараас нь хяналтуудын дараа механикаар явдаг хүүхд ямар одоо нөхцөл байдалд үзэж байгаа, ямар үр дүндтэй үзэж байгаа гэдэг нь бид нар одоо хянах боломжгүй ингээд юм байна. За улсын хэмжээнд цахим шилжилтийг бүрэн хийхин тулд төр хувийн хөвшил хамтран ажиллах нийгмийн бүх талын оролцоо нэгдмэл зохицуулалт хэрэгтэй гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Мөн төрийн цахим харилцааны хууль гаргах ёстой. Тухайн хуулийн хүрээнд цахим мэдээллийг хадгалах дата төв болон цахим мэдээллийн нууцлалыг хамгаалах хадгалах чиг үүр өгөхий аюулгүй байдлын төвийг байгуулах шаардлага бий гэж Улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны удирдлага үзэж байна.